Have you ever noticed that it's harder to start pedaling your bicycle than it is to ride at a constant speed? Хэрвээ та дугуйгаа унаж яваад яг тогтмол суудлаа руугаа явахд хэцүү байх тохиолдол танд тулгарч байсан бол Or wondered what causes your bicycle to move? А хэрвээ бас яг дугуйч нь яагаад урагшаа яваад байгаа юм бэ? Харин пирүү дугуйтаа боцоод хойшоо явбал яах вэ гэсэн бодол танд төрж байсан. Or thought about why it goes forward instead of backwards or sideways. Perhaps not, and you wouldn't be alone. Хэрвээ магадгүй тийм бодол төрж байсан бол та ганцаараа биш. It wasn't until the 17th century that Isaac Newton Энэ асуултын хариуг 17-р зуун хүртэл төлөвлөгдсөн юм мэддэггүй байсан бөгөөд 17-р зуунд Исаак Ньютон хариутай байсан. Ньютон юу мэдсэн бэ гэхээр So when your bicycle is stopped, it stays stopped. Хэрвээ таны дугуй зогсож байгаа бол таны дугуй зогссон хэвээр байна. А хэрвээ дугуй ч хөдөлж байгаа бол дугуй ч хөдөлхийг эрмэлзүүл. It stays going. Objects in motion tend to stay in motion. Хөдөлж байгаа объектууд хөдөлгөөнөө үргэлжлүүлэхийг эрмэлздэг. Харин хөдөлгөөнгүй байгаа объектууд хөдөлгөөнөө хөдөлгөөнгүй хэлбэртэй, хөдөлгөөнгүй хэвээр байхыг эрмэлздэг байна. Objects at rest tend to stay at rest. That's Newton's first law. Энэ бол Ньютоны нэгдүгээр law. The law of inertia. Үнийг бодвол инерцийн хөдөлгөөн гэдэг. Moving objects don't spontaneously speed up, slow down, or change direction. Өөрөөр хэлбэл хөдөлж байгаа объектууд нь хизээх хурдаа нэмэх, хурдаа хасах, хасах мөн чиглэлээ өөрчлөх нь энэ үлэр зохицуулагддаг гэсэн. It is this inertia that you must overcome to get your bicycle moving. Now you know that you have to overcome. Энэ бага энэ инерц гэдэг зүйлийг та давж байна. Тэний allows you to overcome it. Well, дугуй урагшаа байна. А тэгвэл энэ инерцийг яаж давхгүй гэдэг нь Ньютоны хоёр дахь хуулиас төрсэн гэдэг. Хүч гэдэг нь массыг үүсгэн хурдтай тэнцвэр. А та нэг зүйлийг хурдтай хөдлөх юм тулд хурдаа ашигладаг. Хэрвээ та улам хүчтэй цогөх бүрт тухайн объект илүү хүчтэй байна гэсэн үг. Force you apply, the quicker you accelerate. And the more mass your bicycle has, and the more хэрвээ таны дууны болон таны өөрийн чинь масс их байх юм бол та дуугаа хөдлөх юм тулд илүү хүч зарцуулах хэрэгтэй гэсэн үг. You have to use to accelerate at the same rate. This is why it would be really difficult to pedal a 10,000 pound bicycle. Жишээ нь хэрвээ таны дуун дээр 100,000 паунд жинтэй ачаа тавьсан байгаа бол та үүнийг хөдлөхөд маш их хүч зарцуулна гэсэн үг. And it is this force which is applied by your legs pushing down on the pedals that allows you to overcome Newton's law of inertia. А хэрвээ та хангалттай хүчтэй бол дууныхаа дөрөвч хийснээр инерцийг эвдэж хангалттай хүч гаргаж хөдөлгөөнийг өөрчлөж 54-т байсан биеийг хөдөлгөх боломжтой болж байгаа юм аа. The harder you push down on the pedals, the bigger the force and the quicker you accelerate. Та өөрийнхөө дөрөвөн дээр аль болох хүчтэй бүх жингээрээ дарах тусам илүү хүч үүсч энэ төрөөрөө дугуйч нь улам хурдлах болно. Now on to the final question. Харин одоо дараагийн асуулт. You do get your bike moving. Why does it go forward? According to Newton, та дугуйтаа явж байхад таны дугуй яагаад урагшаагаа явдаг вэ? Энэ асуултанд Ньютоны 3 дахь хуульийг хариулна. His third law, for every action there is an equal and opposite reaction. To understand this. За, Ньютоны 3 дахь хууль юу вэ гэхээр үйлчлж байгаа хүч болгонд түүний эсрэг үйлчлэх хүч байдаг. Yes. Think about what happens when you drop a bouncy ball. Бид нар эрдэн бөмбөгийг газар руу унагалаа гэж бодъё. Эрдэн бөмбөг газар руу унагалаа гэж бодъё. Шалыг мөрөхдөө доошоо чиглэсэн шалнд дарах хүч шалыг дарна. А үүнийг энэ бол бөмбөгнөөс шалнд үзүүлж байгаа хүч. The floor reacts by pushing on the ball with the same force. Яг тэр хүчтэй илүү тэнцүү бас эсрэг чиглэсэн хүчээр шал буцаад бөмбөгийг түлхдэг. Энэ хүчний улмаас үүний реакцаар нь бөмбөг буцаад дээш ойдог. But in the opposite direction, upward, causing it to bounce back up to you. Together, the floor and the ball form what's called the action-reaction pair. When it comes Энэ хоёр нь хамтдаа action болон reaction хүчний хоёр чиглэл болж байгаа юм. Харин энэ зүйл одоо With your bicycle, it is a little more complicated. As your bicycle... The wheels spin clockwise. The parts of each tire touch... Тэгээд дууны чинь аль нэг хэсэг мэдээс газарт хүрч байгаа.
Тэгээ таны дугуй газартай харилцан өрсөлдөд орж байна гэсэн үг. Touching the ground, push backwards against the earth. Тэгэхээр та өөрөөр хэлбэл дугуйгаа дугуйныхаа урд энэ тохиолдолд урд дугуйгаараа дэлхийг нөгөө тийш нь эргүүлэх гэж оролдож байна гэсэн үг. Яг л бомбох газарт байгаад буцаж явж байгаатай адилхан. The actions. The ground pushes forward with the same force against each of your tires. Харин газар буцаад reaction буюу реакцаараа таны дугуй нөгөө тийш дэлхийг оролдож байгаа. Гэхдээ бидэнд бол энэ нэг анзаардаггүй одоо нэг өвчлөлийн үзэл. The reactions. Since you have two bicycle tires, each one forms an action-reaction pair with the ground. Мэдээж дугуй хоёр дугуйтай болохоор энэ хоёр дугуйны аль альных нь хувь газартаа action болон reactionд орж байгаа маа. Энэ хоёр дугуйны эргэлтийн эсрэг чиглэсэн хүч буцаад эдгээр энэ хоёр дугуйд хөвлөнд нь үүсчихэж байгаа гэсэн үг. And since the earth is really, really, really big. Бидний мэдээж дэлхий маш том бөгөөд хэрвээ бид дугуй болон дэлхий хоёрыг харьцуулах юм бол бидний дугуй маш жижиг юм. Compared to your bicycle. Тийм болохоор бид дугуйгаа жийсэн ч гэсэн дэлхийг баг эргүүлж чадахгүй гэсэн үг. Магадгүй танд энэтхэ сонсогдож байж болох ч энэ бол Ньютоны 4 дугаар хууль. Бид урагшаа явахыг хүсч дугуйгаа эргүүлж байгаа. А бидний дугуй хүчнийхэн томьёог бодох юм бол бас дэлхийг эргүүлэх гэж жоохон ч гэсэн оролдож байгаа. Barely moves from the force caused by your bicycle tires pushing backwards, but you are propelled forward. Тийм болохоор бид урагшаа явж харин дэлхий бидний хүчийг багнах мэдээж тодорхой хэмжээний шинжилж байгаа.